За, сайн байцгаана уу манайхаа, Эзэн тул академиас мэндчилж байна. Тэгээд манайх бол XM broker-тай бас хамтардаг байгаа. Тэгээд нэг сайхан мэдээ дуулгана гээд байсан. Тэр мэдээг одоо дуулгая. За, баяраа тэмдэглэж 110 сая төгрөгийн шагналын эзэн болоорой гээд. За, Никтоны Батчулуун Мишель гэдэг энэ хамтлаг дуучид бас ингээд ирэх юм байна. Энэхүү гала маань XM broker-оос 9 сарын 27-нд болох үйл ажиллагаа юм байна. Тэгээд энэхүү үйл ажиллагаанд яаж оролцох вэ гэхээр манайхаас манай линкээр бүртгүүлээд, одоо энэ харагдаж байгаа линкээр бүртгүүлж болно. Энэ линкээр бүртгүүлээд дансандаа 100 доллар байршуулад хоёр лот арилжчих юм бол энэхүү галад оролцож болно. За, энэхүү галанд оролцсноор бас ямар давуу талууд байгаа вэ гэхээр ерөөсөө маш гоё шагналууд хүлээж байгаа. Crossover гэдэг Saab гэдэг Jeep байгаа юм байна. Нэг ширхэг. За, MacBook Air хоёр ширхэг байгаа юм байна. За, мэдээж хамгийн сүүлийн үеийнх iPhone 16 3 ширхэг байгаа юм байна. За, iPad 4-өөс 5 ширхэг. За, Apple Watch 6-аас 7 ширхэг. За, чихэвч, Apple-ийн чихэвч AirPods гэж ярьдаг те. За, 8-аас 13 ширхэг. За, ингээд 9 сая төгрөгийн арилжааны урамшуул гэж шүү дээ. 9 сая гэдэг чинь маш их хүмүүс те. Тэгээ энийг болохоор нөгөө энэ бүр 14 ширхэг гэж байгаа те. Арилжааныхаа дансанд нь байршуулж их юм шиг үлээ. Тэгээ энэ талаар бол илүү дэлгэрэнгүй мэдээлэл XM-ээс өөрсдөөс нь судлаад үзчих болох байхаа. Тэгээ өөр ганцхан ингээд юу биш те. Ингээд маш олон 15-аас 18 ширхэг гэж энэ бүр бас нэг сая төгрөг юм байна те. Энэ нэг 888 мянга. Энэ нэг 777 мянга. За, энэ 27-оос бүр 30 ширхэг гэж те. Ийм олон сугалаа байх юм байна. Тэгэхээр манай Монгол тэрээ зөвхөн монголчуудад зориулж ийм гоё хөтөлбөр зарласан байгаа юм байна. Тэгээд энэхүү галанд хэдүүлээ хамтдаа оролцох боломж байгаа шүү. Тэгээд хэрвээ та XM broker бүртгэлтэй бол манай кодыг, одоо энэ харагдаж байгаа кодыг хийгээд шинэ нөгөө нэг данс нээгээд оролцож болно гэсэн. За, энэ нөгөө үйл явдлын галерей гэдэг нь өмнө болж исэн үйл явдлынх нь зургуудаас оруулсан юм шиг байна. Тэгээд манай зүгээс болохоор бид нарт зөвхөн та нар бүртгүүлээд ингээд юу байх биш ээ. Бид нар бол ингээд VIP өрөө нээгээд VIP өрөөндөө хэдүүлээ хамтдаа галанд явах хүмүүс маань хамт арилжна гэсэн үг шүү. Энэ жишээ нь манай public signal харагдаж байна л даа. Тэгээ public signal дээр бид нар ингээд маш гоё гоё оролтуудыг хийгээд сигналуудаа өгдөг байгаа. Тэгээ зөвхөн ингээд орсныхоо дараа биш, орохоосоо өмнө ингээд те дөнгөж орчихонгуутаа ч юм уу ингээд хамаг юм эхлэхээс өмнө, арилжаа явахаас өмнө арилжаанд ингээ орчлоо гэд мэдээлэлээ өгдөг. Тэгээ мэдээлэлээ өгчөөд мэдээж бас үр дүнг нь ингээд постлдог байгаа. Тэгээд бидэнтэй нэгдэхийг хүсвэл энэхүү линкээр бүртгүүлээрэй гэж урьж байгаа шүү. За, баярлалаа манайхаа.